Аймгийн их улсын гэрээн улсын чинь даваа учиртай. Гол аймгийн Эрдэнэ сумын гэрээ элчин спорт Хантайшир бүхэн дэвжээний их улсын зам Баттулгын Соронзонболд Баян-Өлгий аймгийн Улаан сумын гэрээ улсын чинь Бердмуратын Сэрэгтэй. Дорнод аймгийн Дашбалбар сумын гэрээт Когшүүзан хөгжил сангийн бүх улсын чинь Доржийн Анар Хөвсгөл аймгийн Галт сумын гэрээ элчин спорт Хөвсгөлийн хүчтэн бүхэн дэвжээний бүх улсын чинь Жинжилууны хөгшрөн гэртээ тус тус оноолтаарсан байна. За Дундговь аймгийн Дэлгэрцогт сумын уугуул ардын боловсролын тэргүүний ажилтан багш дасгалжуулагч Балжирын Галтар дэрэмжит Улус аймгийн алдар салтай хүчтэд 64 бүх хүч чадал авахал самбагаан сорин барилцсаас бүх барилдааны дөрвийн даваанд шөвгийн 8 бүх шалран үлдээд байна. 7 улсын залтай бүх нэг аймгийн арслан залтай 8 бүх дөрвийн даваанд шалран үлдээд байна. Улсын арслан Бүрэвдаг аймгийн арслан Бямбадоржтой, улсын зам Батмөнх, улсын чин даваа учиртай, улсын зан Соронзонболд, улсын чин Сэрэгтэй, улсын чин Анар, улсын чин Хөгшрөн гэртэй. Дөрвийн даваанд тус тус оноолтаарсан бөхчүүд барилдахаар барилдааны талбайд гарч ирсэн. За Төв аймгийн Баян хангай сумын гэрээ Түнжин гарав дэвжээ Голден Хаммер компани улсын зам Батмөнх Хөвсгөл аймгийн их улсын гэрээ улсын чин даваа учиртай үрж эхэллээ. Гол аймгийн Эрдэнэ сумын гэрээ улсын зан Соронзонболд улсын чин Сэрэг нар барилдааны талбайн зүүн захад үрж эхэллээ. За улсын арслан Бүрэвдаг аймгийн арслан Бямбадоржтой бүхэн барилдааны дөрвийн даваанд оноолтаарсан үрж эхэллээ. Улсын чин Анар улсын чин Хөгшрөнгө нар бүхэн барилдааны дөрвийн даваанд оноолтаарсан мөн үрж эхэллээ. За өнөөдрийн барилдааны гарын даагаар Өвөрхангай аймгийн Нарийндээл сумын гариат Монголын үндэсний бөхийн холбооны гарын даа Түмэн Дэмбэрэл, За мөн Дундговь аймгийн үндэсний бөхийн холбооны гарын даа Энх Орчлон нар ажиллаж байгаа. Улсын арслан Бүрэвдаг бүхэн барилдааны дөрвийн даваанд Дорногов аймгийн Айраг сумын гариат аймгийн арслан Бямбадоржтой оноолтаарсан тодорхой барьцан дүрээгүй байна. Аймгийн арслан Бямбадорж бүхэн барилдааны 3-ын даваанд Ховд аймгийн Зэрэг сумын гариат улсын гарцаг Батэлзээгөр 3 давсан. За улсын зан Батмөнх бүхэн барилдааны дөрвийн даваанд улсын чин даваа учиртай оноолтаарсан хоёр их барьц төр тавилцаа талбайг голлож байна. Улсын зан Соронзонболд Баян-Өлгий аймгийн Улаан хос сумын гариат улсын чин Бердмуратын Сэрэгтэй бүхэн барилдааны дөрвийн даваанд оноолтаарсан шинжигний барьцтай.. За, баруун гараар давуулаа бариад авсан улсын чинь даваа учир. За, давуулаа гуйдсан улсын цуганд сэжид түрээд мэхэн гүйцээлээ. Төв аймгийн Баянхангай сумын карьерт Дүмжин гаруй дэвжээ. Голден Хаммер компани улсын зам Бат цэргийн Батмөнх улсын чин даваа очроор дөрөв давлаа. Улсын арслан Бүрүүдав аймгийн арслан Бямбад өрж нар тодорхой барьцаанд хүрээгүй. Улсын зан Соронзон Болд улсын чин сэр их нар Сэнжиг элэг бүсний барьцтай. Улсын чин Анар улсын чин Хөгчрөнгөр нар элэг бүсний барьцтай. За, Дундговь аймгийн Дэлгэрцогц сувийн ууг бол багш дасгалжуулагч Балжирын алтар 1940 онд Дундговь аймгийн Дэлгэрцогц сувийн нутаг Тойн уул хэмээх газар малчин ард Балжирын хоёр дахь болж мэндэлсэн. 1948 онд Дэлгэрцогц сувийн дунд сургуульд суралцаж 1956 онд төгссөн. Улмаар Улаанбаатар хотод багшийн сургуульд элсэн суралцаж 1960 онд тус сургуулийг төгсөж тухайн үеийн сурганы хүрээлэн мэргэжилтнээр ажиллаж хөдөлмөрийн гараагаа эхэлсэн түүхтэй. 1964 онд улсын багшийн дээд сургуулийн биеийн тамирын багшийн ангид суралцаж 1967 онд төгсөөд нийслэлийн 3 дугаар 10 жилийн сургуульд багшилж байгаад төрсөн нутаг Дундговь аймагтаа ажиллах хүсэлт гарган Ардын боловсролын яамны илгээлт авч орон нутаг дахь ажлын гараагаа 1973 онд Адаацаг сумын сургуульд биеийн тамирын багшаар ажиллаж эхлүүлсэн түүхтэй юм аа. За, 1981-ээс 82 онд Цагаан дэлгэр суманд, 1982-оос 86 онд Баянжаргалан суманд, 1986-аас 1991 онд Хулд суманд, 1991-ээс 1995 онд Говь суманд биеийн тамирын багшаар ажиллаж олон арван шавь нарыг бэлтгэн төрүүлсэн алдар гавьяат багш билээ. За, Халтар багшийн маань үр хүүхдүүд болох Алтрын Батсуурь эдийн засагч, Монголын шилдэг эдийн засагчдын нэг. Гадаад болон дотоодын нэр хүндтэй хэвлэлд бүтээлүүд нь хэвлэгддэг олон улсад танигдсан эдийн засагч. Боловсролын яамны харьяа боловсролын магадлан итгэмжлэгдсэн үндэсний зөвлөлийн ахлах мэргэжилтэн, мөн Монголын эрдэмтдийн үндэсний зөвлөлийн ажлын албаны даргаар ажиллаж байсан. Олон жилийн олон улсын Максим агентлагийн судалгаагаар 2016-аас 2017 онуудад Монголын хамгийн нөлөө бүхий эдийн засагчаар тодруулж байсан юм байна. За, мөн хүүхдүүд нь болох Батмөнх Батбаатар нар Улаанбаатар хотод амьдарч байгаа. Бат Дундговь аймгийн үндэсний бүхийн холбооны тэргүүлэгчээр ажиллаж байгаа. За, мөн Алтрын Ганчимэг Америкийн нэгдсэн улсад нөхөр хүүхдийн хамт амьдарч байгаа. Алтрын Бат суурь төв хувьцаат компани захирлаар ажиллаж байна. За, Алдар багшийн бөхийн спортоор хичээллэж бөхийн амжилтанд хүрсэн шавь нараас дурдах юм бол Дундговь аймгийн Адаацаг сувын карьерт бөхийн самбо барилдааны олон улсын хэмжээний мастер улсын элчин Шаравын Дорждамб, мөн Дундговь аймгийн Адаацаг сувын карьерт бөхийн жүдо барилдааны спортын мастер аймгийн гарцаг Намжилсүрэн, За, Дундговь аймгийн Говь сувын карьерт бөхийн самбо барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арслан Төмөржөдрийн Занданбат, Дундговь аймгийн Цагаан дэлгэр сувын карьерт Цэргийн заан Отгонбаатар, Дундговь аймгийн Хулд сувын карьерт аймгийн начин Лав Гочир, аймгийн начин Давуу Дорж, Дундговь аймгийн Баянжаргалан сувын карьерт аймгийн начин Болдбаатар, Адья Золбаатар нарын зэрэг олон алдар шавь төрүүлэн гаргасан түүхтэй. Улсын зан Соронзон Болд улсын начин Зэрик нар баруун талаараа золгосон барьцтай. Улсын арслан Бүрүв тав улсын аймгийн арслан Бямбадорж нар талбай голлож Сэнжиг элэг барьцтай. Улсын начин Көк Чирэнгэр улсын начин Анар нар зүүн талаараа золгосон барьцтай барилдаа үргэлжилж байна. За, Алдар багшийн нэрмжит Улус аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаанд 40 64 бөх хүч чадал авахалсан байгаа сорин барилдсанаас улсын цолтой 7 бөх, аймгийн арслан цолтой 1 бөх, 8 бөх шалгаран үлдээд байна. Дорногов аймгийн Айраг сувын карьерт Даншиг Тараас компани бөх аймгийн арслан Бямбад орж бол энэ барилдаанд тун сайн барилдаж улсын гарцаг Бат-Өлзийгөр 3 давж 7 улсын золтны хамтаар шөвгийн 8 шалгаран үлдээд байгаа. Бөхийн барилдааны дөрвийн даваанд Дарангай аймгийн Булган сумын карьерт улсын арслан Пүрэв дагвтай унаалтаар таарсан барилдаж байна. За, давуулж хутгах гээд өчөр улсын чинь Анар. За, аль энэ цаг үед сайн барилдаж байгаа шилдэг начин гудаа начин Анар улсын начин Хөгчрэнгэр нар. За, улсын начин Анарын талаар барьцаан гэсэн. За, тойрол татаад бэхэн. Өвдгөр хайш тойрол татаад бэхэн гүйцээж байна. Дорнод Дашбалбар сумын карьерат Когшууза хөгжил сангийн бөх улсын начин Доржийн Анар улсын начин Хөгчрэнгэрээр дөрөв давлаа. Улсын зан Соронзон Болд улсын начин Сэрэх нар зүүн талаар золгосон барьцтай. Улсын арслан Бүрүв даг аймгийн арслан Бямбадорж нар Сэнжиг элэг бүсний барьцтай.. За бөхчүүд аль аль нь барьц төр тавилцсан талбай голлож байна. За мордсон доо мэхэн гүйцээлээ. Шууд эрдсэн дээрээс эрдсэн албатан татаж мордоод мэхэн гүйцээж байна. Баян-Өлгий аймгийн Улаан хөлс сумын харьяат Сүлдвийн тамир спорт хорооны бөх улсын Начинберд Муратын Зерик улсын зан Соронзон болдоор дөрөв давлаа. Улсын арслан Бүрэвдавь аймгийн арслан Бямбад нар баруун талаар онцолгосон барьцтай. За хоёр бөх баруун талаараа дан золгож барилдахаар болсон байна. За шууд үн барьцан дээрээс шахаа татаад нэг дотоодож байна улсын арслан Бүрэвдавь. За суулаа мэхэн гүйцээлээ. Архангай аймгийн Булган сумын гарьяат Алдарвын тамир спортоор Алтан дорнод компани бүхэлэгт бүхэн дэвжээний бөх. Улсын арслан Гэрэнцэн Бямбын Бүрэвдавь аймгийн арслан Бямбад оржоор дөрөв давлаа. За бүх хэм барилдааны 4 5-ын даваанд Архангай аймгийн Булган сумын гарьяат Алдарвын тамир спортоор Алтан дорнод компани улсын арслан Гэрэнцэн Бямбын Бүрэвдавийг хүрэлцэн ирж барилдаг бөхөө амлаж авахыг урьж байна. Өнөөдрийн барилдаанд амжилттай сайн барилдаж дунд шувагшил гарч үлдсэн дөрвөн бөхийн шагнал.